Байна уу? Сайн байна уу? Танд өглөөний мэнд хүргэе, баяр наадмын мэнд хүргэе. За, баярлалаа, баярлалаа. За, тантай яг одоо Турк улсын Истанбул хотоос Ай Монгол радиогоос холбогдож байна. Цэдэн ишигч мөн үү? Мөн. За, баяр наадам сайхан уу? Та сайхан наадмалж байна уу? Сайхан юм бэ? За, Турк улсын Истанбул хотоос Ай Монгол радиогоос холбогдож байна. Цэдэн ишигч ээ. Баярлалаа, баярлалаа. Миний хоёр хүүхэд, өөр хүүхдээ наач амьдрал. За, тэгвэл танд хүү дам бочроос нь баярын мэдчилгээ ирсэн байна зэтэй ишгчээ. За, миний хүүхдүүд ч гэсэн баярын мэд үргээр одоо тэгээд их сайхан атом болж байна. Дэлгэр сайхан зам болж байна. Их дүмний нуруу тэнгэр их сайхан атаж байна. За, тэгэхээр цэдэн шигчээ та одоо мэдчилгээгээ сайхан болж байна. За, мэдчилгээгээ хүлээ авч сонсоорой. Та одоо уцаараа сонсоорой. Хүү дам бочроос хайрт ээж таньда баяр наадмын мэнд хүргээд хүүгээ очтол эрүүлэх эсэн мэнд сууж байгаарэ. Хайртай ээж минь уурлуулж гомдоож байсан хүч бүрийнхээ тоогоор таньда сөгдөж уучлалт гуйа. Өвс өвсний мөнгөн сордоор оддын гэгээг тогтоож өдөр өдрийн цайны дээжээр дэлхийн арын шин гаргадаж зүү зүүдний ихэнд хүүтэйгээ учрын жаргаж зөн совингийн ирэхээр өөрийгөө хуурн тайтгарч суугаа. Ээж минь та намайг хүлээж байгаадаа хүн таньдаа удахгүй очноо гэсэн байна цэдэ ишгчээ. За, ингээд хүн танд зориулаад дуучин жавхлангийн ээжийн чансан цай хэмээх энэ гайхалтай уран бүтээлийг зориулсан байна. Одоо та уцаараа дуугаа хүлээ ав сонсоорой цэдэ ишгчээ. Уцаа бити таслаарай. Субтитры сделал DimaTorzok.
Тэгсэн хайртай ээж цэдэн иштэй баяр наадмын баярын мэндийг хүргээд хүүгээ очлол миний хайртай ээж эрүүлэнх эсэн мэнд сууж байгаарэ. Уурлуулж гомдоож байсан өгч бүрийнхээ тоогоор хайртай ээж таньдаа сөгдөж уучлалт гуйя гэсэн айдууны мэдчилгээг танд дуучин жавхлангийн алсад суугаа ээж дуугар хүрглээ. За тэгэхээр цэдэн ишгчээ энэ цаг мөчид одоо та хүүтэй хандаж юу хэлмээр байна? За миний үгүй ерөөл батлахгүй. Үний хатар Монгол улсынхаа нэрийг утаж, бие утаж, өөрөөгөө танилцсан асран бидэж, үнэнтэн чудрагаар хөдөлмөрлж яваарай гэж. За, тэгэхээр 8 хүүхдэд 21 альцтай, 3-30 ээжтэй хүн байгаамаа. Оо, сайхан, өнөр өдөр. Тэрнийхэн нэрийн өнөс мэд үргэ. За, тэгэхээр цэдэн шгчээ, бит хоёрын мэдчилгээ дуусаагүй байгаа танд хайртай хүүгээс нь зориулсан дараагийн дуугаа та минь уцаа тасралтгүй дахиад хүлээн авч сонсоорой. За, төгсгөл өсөл сандарч байгаа бүх Монголынхаа уралтанд энд болж байгаа Монгол улсад болж байгаа баяр наадмын мэдчилгээ бүгдээр нь хүргэе. За, баярлалаа цэдэн шгчээ. Эрүүлэн сарын сайхан байх юм ерөөл хэлүүлээ. За, маш их баярлалаа. Та минь ч ихсэн урт удаа наслаарай. Хүүгээ очтол эрүүлэх эсэн мэнд та минь сайн суужгаарай. Уцаа тасралтгүй дараагийнхаа дуу хүлээн авсан сонсоорой. За, баярлалаа. Хатад суухд би урам сэрэсэ
хотоос Ай Монгол радио танд нэгэн сайхан ээжид хүргэсэн айдууны мэдчилгээгээр үргэлжлүүлж байна. Тэгэхээр Монгол улс Улаанбаатар хотод суугаа хамгаас хайртай ээж цэдэн иштэй хүү дам бочрон Турк улсын Стамбул хотоос баяр наадмын мэндийг хүргээд хүүгээ очтол эрүүл хэсэн мэнд сайн сууж байгаарэ гэсэн мэдчилгээг яг одоо хүргэж байна. Цэдэшгчээ байна уу? Байна, байна. За энэ цаг мөчийг зөвхөн танд үлдээе. Та одоо хүүдэд зориулах сэтгэлийн үгээ бас хэлж болох юм. За одоо би хоёр хүүхдэд 6 охинтой үлдээ. Наачаа 8 хүүхдээс хамгийн хайртай нь яг одоо эхлүүлсэн байсан. За бид бол олон хүмүүс одоо түүд болохгүй гэсэн нүүдчих нь огоож үнийн хүүшиг юм үүсэд нүүдтэй ирээсэл гэж бодож байгаа. Би эдийн засгийн хөрчлөх болдоггүй. За сайхан үнийг одоо зөвл өгсөөр энэ араатыг нэрийн доктортой байгаа. Монголын арабын цаа бүхэнд одоо үдээрэнд чинь ажлын өндөр амжилт, амьдрал чинь аз жаргал сайн сайхан бүхний өр хүмүүсийн хамт бидний ажлаар одоо та нартай ерөөдөө. За баярлаа цэдэн шигчээ. Баяр наадмаа сайхан тэмдэглээрээ. Динж хотод л наадах дэлхийд ганцхан Монгол наадмаа та бас гайхамшигтай сайхан өнгөрүүлээрээ гэж хүсэх байна. Сайн сайхан миний хоёр удаа шиг. За баяртай. За баяртай.